Ер нь бол хоол хийнэ гэдэг чинь өөрөө бол их оюунлаг, буянлаг, бурханлаг. За, намайг бол Шагдаржавын Эрдэнэхүү гэдэг. За, тэгээд 1964 онд бол төрсөн. Тэгээд хоол үйлдвэрлэл үйлчилгээний технологич. За, тэгээд бол багш тий. Ийм л одоо хүн тий. Энэ хоол гэдэг бол өөрөө бол хүний эрүүл мэндтэй холбоотой зүйл. Тэгээ энэ хариуцлагатай. Ер нь хүнд бол буруу юм зааж болохгүй. Тэр хүмүүс ч гэсэн ийм мэдээллийн эх сурвалж байна. Ялангуяа энэ нэг хоолыг бол нэг буруу заагаад өгчих. Эсвэл нэг нарийн боовнд бол зүгээр нэг гурван юмар л хийчих юмд чинь заавал нэг 6 7 юмыг бол тэрэнд орно гэж бас тэр буруу рецепттэй жор технологи ингээд заана гэдэг чинь энэ чинь өөрөө болохгүй асуудал байхгүй. Яагаад тэгэхээр нэг хүнээс бол буруу мэдээлэл авсан эсвэл одоо буруу юм заалгасан хүн бол тэр чинь насан туршдаа л яг тэр хүний зааснаар л явна штэ. Тэгэхээр энэ чинь бол тухайн хүний аж ахуй амьдрал ч гэсэн эдийн засгийн хувьд бол их дарамт бол болдог. Цаагуураа л ингээд эдийн засаг нь бол мэрээ дарамтлаад байдаг. Хоёрдугаарт нь чи эрүүл мэндийн асуудал байна. Тэгээ гуравдугаарт нь бол ер нь энэ бас нэг хүний чи өөрийн дотоод экологийн хэрэгцээг хангаж байгаа хоол хүнсний чанарын асуудал. Тэгэхээр энэ чинь бол өөрийн хариуцлагатай асуудал л да. Одоо эрүүл зөв хооллолт гэдэг одоо энэ ойлголт бол их дэлгэрч байна л да. Тэгээ ер нь би бол өөрөө бол яг одоо зарим ч мэдэх Күк тамтруулаг UBS телевизтэй 2004 оноос бол эхлээд анхны хоолны нэвтрүүлгийг л одоо бол би дааж бэлдэж UBS телевизээр бол цацсан шүү дээ ер нь бол. Хоол хүнсний ялангуяа энэ боловсролыг бол манай хувьд бол бүх нийтийн хоол хүнсний боловсрол гэж томьёолдог. Тэгэхээр ер нь бол энэ 2004 оноос бол эхэлсэн манай Күк тамтруулаг бол ялангуяа энэ бүх нийтийн хоол хүнсний боловсролд бол маш их үүрэг гүйцэтгэсэн гэж би бол боддог. Ер нь бол саяхныг хүртэл ягаан байцааг бол идэж мэддэггүй байлаа шүү дээ. Брокколиний зутан гэж мэдэхгүй байлаа шүү дээ. Одоо өөрийн гэсэн ажлын байр байхгүй юм чинь нөгөө пүүлжгээ хийгээл тэгээд нөгөө гэрийн нөгөө жижиг шарх шүүгээ чинь болохоор нэг твштэй. Тэгээд твшин дээр бол 12 ширхгээр ордог байхгүй юу. Яг ингээд 1 2 3 4 тэгэл ийшээ яадгүй хэр 1 2 гэл ингээл те ингээд. Тэгээд ер нь нийтдээ бол нэг 12 ширхэг л ордог. Тэр пүүлжиг нь. Тэгээд жижигхэн твш шүү дээ тэр чинь. Тэгэл одоо яг та тэр чинь бол орой чинь хүүхдээ унтуулчхаад л хийнэ штэ. Тэгээ бас хүүхдийн нүд те бас тэгээд материал энэ чинь бол их ховор байсан үе штэ. Одоо ингээл тохиролцооны лангуунууд дээр чи ороод 90 онд чинь нэг 100 г хийсэн ч ихээр хоёр ширхэг өндөг. Тэгэл одоо юу байдаг нэг 500 г гурилч байт юм уу. Ингээл ерөөсөө яг нөгөө хийх материалын хэмжээгээр л анх бол би тохиролцооны лангуунууд дээр сансарт үйлчилгээний дэлгүүрээ ороод юм аваад гардаг ийм л байсан. Тэгээд тэрүүгээр бол яг нөгөө тоо ширхгээр юм хийчих. Зарим үед бол нөгөө мөнгөний эргэлт бол аягүй хэрэгтэй үед өөрөө ТҮЦ-ний хажууд бол очиод зарчихдаг байхгүй. Тэгээ нөгөө мэдээж тэр ТҮЦ-ийн улсуудын чинь орлогыг хааж болохгүй зү тий. За тэгэл зарим одоо авгаа нар чи яг хөөнө. За хүүхэд энэ юм заруулахгүй шүү. Одоо тий энэ юм заруулахгүй гэл. Тэгэл одоо яг тэр нөгөө ТҮЦ чинь гаднаа нэг юм тохоо тавьдаг нэг юм гар тавих нэг юм юутай шүү дээ. Тэгээ цонхных нь хажууд тий бас нэг юм тавцантай. Тэр энийх нэг харагдахгүй газар нь очиод яг сэдэгтэйгээ тавьчихдаг байхгүй юу. Тэгэл дор нь хүмүүс бол авчдаг. Энэ манай аавын заазуур шүү дээ. Тэгээ ер нь бол хутга эртээ байх тусам аюулгүй гэж нэг үг байдаг. Ухаарлал бол яг хөө ерөнхийдөө би бол 37-ныхаа жил дээр бол их алдсан юм аа. Ер нь бол ээжигээ ч алдсан, хоёр хөлөө чугалсан. Тэгээ гэнэтийн ослоор бол. Тэгээ үндсэндээ бол яг хөө нэг хөлний Илизаровын аппарат тавиулаад, нэг хөлөндөө бол гипс тавиулаад ингээд бол хэвтэхэд хамгийн гол нь бол эмч нар бол 3 хоноод ер нь бол болсон гэж хэлж байсан. Харамсалтай нь бол яг тэгээгүй. Тэр нь хүндрэл өгөөд нэг ясны сэргэжилт явагдаад тэгээд бол тэр нэг хүндрээд бол бараг жил хагас бол би хэвтэрт бол байсан хүний гарт. За энэ бол ерөөсөө миний амьдралд бол ер нь нэгдүгээрт нь ухаарлыг бол өгөх, хоёрдугаарт нь бол шинэ эргэлт гэж байдаг шүү дээ. Ер нь бол тий. Ер нь тэр хүртэл бол хийсэн бүх юм байхгүй болсон шүү дээ. Ер нь бол тэгээд ер нь хоёр өрөө байртай, тэгэл хоёр хүүхэд эхнэр. За тийм л одоо юмтайгаа л үлдчихэж байгаа шүү дээ. Тэгээ ер нь бол хүний амьдралд бол урвагч байдаг юм байна. Тэгээд бол түнш тэр үнж анд найз нөхөд ч гэсэн ер нь бол байдаг юм. Тэгэхдээ ер нь бол хамгийн одоо гол юм бол ер нь хүний сэтгэлийн л одоо тэр мөн чанар. Тэнд бол ах дүү яг хамаатан садан байна уу, хар илгийн хүн байна уу, тэ эсвэл нэг сураад төгссөн шавь байна уу? Тэр бол тэрэндээ бол асуудал байдаггүй юм билээ. Ер нь бол хүнээсээ хүндээ л ер нь асуудал байдаг юм билээ. Би бол одоо яг миний гар үсгийг л нэг өд шиг гэж ярьдаг. Зарим ч одоо юун сонин гар үсэг вэ гэдгийн, зарим нь болохоор ямар гоё гар үсэгтэй юм бэ л гэдгийн. Яг хуу тэгэл одоо зурж байгаа хүний өөрийн тий бас нэг цаанаа нэг мэдээж хүн аливаа нэгд бол гарын үсэг бол зурна гэдэг бол сайныг ерөөнө. Тийм ээ, ер нь бол тий сайн сайхныг бэлгэдэнэ, тэр гарын үсэгтэн дээр зурж байгаа тэр баримт бичгийн баталгаажуулалт, амлалт мөн үү. За энэ нь бол өөрөө бол ер нь эрх зүйн хувьд ч гэсэн өөрөө бол би ч бас хариуцлага хүлээгээд зурж байгаа хүний хувьд. За тэгээд тэр одоо ямарваа нэг зүйл дээр л зурж байгаа албан бичиг ч байдаг юм уу, мэргэжлийн гэрчилгээ ч байдаг юм уу, ингээ хүний тодорхойлолт ч байдаг юм уу. Ер нь бол тэр одоо юу санасан 9 цагаан хүсэл нь биелэг гэдэг шиг л ер нь хамгийн сүүлд нь яг тэрүүгээр л батламжилж өгч байгаа. Тийм учраас энэ гарын үсэг их хариуцлагатай асуудал л даа ер нь. Надад бол тийм шантрах үе бол ер нь байгаагүй л дээ. Яг тэгээ би өөрөө бас хувь хүний нэг тийм зан чанар бас нэг байдаг те. Ер нь бол хүн болгонд л байгаа шүү дээ өөрийн гэсэн нэг тийм төрөлхийн. А надад бол ер нь би ер нь л одоо юу гэдгийг нэг юмд бол уйгагүй тэ махруу гэж байдаг шүү дээ. Ер нь бол тэ заавал нэг юмыг бол ард нь гарч ирж санаа амардаг. Миний нэг одоо ч гэсэн ер нь бол тэр чанар бол байдгийн ер нь бол ямар ч ажлыг бол тэгэл ер нь хийнэ л гэсэн бол ер нь тэгэл хийдэг. Ер нь зовлонгийн өмнө бол ер нь сөхрөх дургүй.